Монгол улсын их хурлын дарга Зандаа Хүүгийн их болд энэ сарын 14-өөс 18-ны өдрүүдэд холбооны бүгд найрамдах Герман улсад албан ёсны альчил хийлээ. Энэхүү альчил нь Монгол улсын их хурлын дарга нарын төвшөнд тус улсад хийгдэж байгаа дөрөв дэх альчил юм. 1993 онд Монгол улсын их хурлын дарга Багваанд, 1997 онд улсын их хурлын дарга Гончиг дөрж, 2007 онд улсын их хурлын дарга Лүндэж янцнаар тус тус Герман улсад альчилж байжээ. Улсын их хурлын дарга Зандаа Хүүгийн их болдын энэ удаагийн альчлал 2007 оноос хойш 8 жилийн дараа болж байгаагаараа онцлог юм аа. За улсын их хурлын даргын Герман улсад хийсэн альчлал доод Саксамужийн нийслэл Ханавар хотоос эхэллээ. Ханавар хот нь олон улсын болон дотоодын олон арын үзэглэнг зохион байгуулдаг гол төвийн нэг юм аа. Сайхан Берлин хотод болсон ITB 2015 олон улсын аялал жуулчлалын үзэглэнд түнш дорноор оролцсон. Аялал жуулчлалын салбарт хоёр талын хамтын ажиллагаа өргөжүүлэх боломжтой их байгаа. Монгол улсын зарим аймаг хот холбооны бүгдэнд Герман улсын Бавар, Хессен, Мүж улсуудтай хамтын ажиллагааны гэрээ байгуулж ажиллаж ирсэн. Үүнтэй адилхан орон нутгийн хоорондын хамтын ажиллагаа хоёр талын харилцаанд чухал үүрэгтэй. Дод Саксон мужийн нийслэл Ханавар хот мөн адилхан ийм хамтын ажиллагаа цаашид эхлүүлэх нь чухлаа гэж бодож байна. Монгол улсад зохиогддог үзэглэн ярамгуудад Ханавар хотын удирдлага хувийн хвшлийг урьж оролцуулах зэрэг хамтын ажиллагаа бас хэрэгтэй. Улсын хурлын дарга Ханавар хотны мэдээллийн технологийн Цибит 2015 үзэглэнгийн нээлттэй ажиллагаанд хүндэт зочноор оролцлоо. Холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны канцлер Ангела Меркель Цибит үзэглэнг аль биесээр нээж үг хэлсэн юм а. Даяар шил болон дижиталчлал хоорондоо уялдаа холбоотойгоор хөгжиж байна. Дижиталчлал нь шууд эдийн засгаар холбогдож, ирээдүйн эдийн засгийн дэвшлийг тодорхойлоход ихээр нөлөөлж байгаа юм а. Өрсөлдөөн ихтэй энэхүү орон зайд Цибит өөрийн хувь нэмрээ оруулсаар ирсэн. Энэхүү үйлчлэн хамтран зохион байгуулагдсаж байгаа бүгд найрамдах хятад ард улс нь өөрсдийн онцлогийг багтаасан дэвшилтэд олон талуудтай томоохон өрсөлдөгч болоод байна. Холбооны бүгд найрамдах Герман улс бодлогын хэмжээнд дижиталчлалын хөгжлийг дэмжих ёстой. Хууль эрх зүйн орчныг хөгжүүлэхэд саад болж байгаа бэрхшээлгийг арилгах хэрэгтэй гэж үзэж байна. Бид дижитал хөтөлбөрийг 2014-өөс 2017 онд хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Үзэглэнд 70 гаруй орны 3300 гаруй мэдээллийн технологийн компани оролцож байна. Цибит 2015 үзэглэн ярмгийн үеэр холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны канцлер Ангела Меркель Монгол улсын их хурлын дарга Зандаа Хүүгийн их болдыг энэхүү үзэглэн ярмагт оролцож байгаад талархлаа илэрхийллээ. Улсын их хурлын даргын их бол Цибит 2015 үзэглэнгийн үеэр шинэ технологийн шийдлүүдтэй танилцлаа. Герман бол Япон улстай адилхан өндөр технологийн орон, аж үйлдвэртэй, дэлхийн томоохон брэндүүдтэй, тэгсэн мөртлөө ашигтмалтан байдгүй орон. Ахаад Монгол улстай бие биенээ нөхөж чадах юм эдийн засгийн улс байгаа. Манад байгалийн баялаг нь байна. Энийг боловсруулж хамтран ажиллах талаар дэлхийн зах зээл дээр хамтарч зарах бүтээгдэхүүн хийх ийм зорилгоор бол Япон улстай хамтарч ажиллахаар бодож байгаа бүх юм бол Герман улстай яг адилхан хийж болохоор юм уус байгаа. Холбооны бүгд найрамдах Герман улсад ажиллах үеэр улсын их хурлын дарга Германы автомашин үйлдвэрлэгч Volkswagen-ийн үйлдвэртэй танилцлаа. Тус үйлдвэр нэг өдөрт 750 ширхэг Volkswagen T5 загварын микроавтобусыг үйлдвэрлэдэг бөгөөд тус машины хэрхэн үйлдвэрлэдэг тухай шат дамжлах процессыг төлөөлөгчдөд танилцуулсан юм а. Volkswagen-ийн T5 загварын микроавтобусыг нэг жилд ажлын 220 хоногт дасралтгүй үйлдвэрлэдэг байна. Тэгээд Монгол улсын хувьд Герман улсын өндөр технологиг эх орондоо нэвтрүүлэх, хөгжүүлэх, туршлах, судлах, солилцох бодит шаардлага байгаа юм а. Цаашдаа ялангуяа харилцаа эдийн засгийн агуулгаар байж байгаа чиглэлээр бол нэлээд урагшаа алтан хийх шаардлагатай гэдэг нь хоёр талаасаа бол тохирсон. Тэгээ өнөөдөр бол зөвхөн энэ сард гэхэд Монгол улс Германд болдог хамгийн том хоёр хар хэмжээнд зочин орноор хүнд зочноор орлоо шүү дээ. Аялал жуулчдын дэлхийн хамгийн том яармаг, мөн мэдээллийн технологийн дэлхийн хамгийн том яармаг. Энэ өөрөө бол бас яг Германы талаасаа өнөөдөр Монгол улсад хамтын ажиллагаагаа бол бүх талаар хөгжүүлэх ийм хөсөлмөрөө байгааг бол нотолж байгаа. Нөгөө талаас манай талч гэсэн
өнөөдрийн хүртэл үүссэн одоо энэ бүх өндөр түвшний одоо ойлголцол хамтдаа ажиллахад өнөөдөр жинхэнэ бодиттой одоо хөрсөн дээр болгож бодиттой үр дүн гаргах чиглэлээр бол ихээхэн анхаарч ажиллах шаардлагатай байгаа өнөөдөр илэрхийлсэн. Монгол Улсын Их Хурлын Даргын холбооны бүгд найрамдах Герман улсад хийх ажиллал холбооны улсын засаг захиргааны төв байрлах Берлин хотоор үргэлжиллээ. 2015 оны 3 дугаар сарын 17-ны өдөр Улсын Их Хурлын Дарга Бундестагийн ерөнхийлөгч Ламерттэй уулзалт хийлээ. Уулзалт үеэр Бундестагийн ерөнхийлөгч Ламерт хэлэхдээ таны айлчлал нь хоёр орны харилцааг өргөжүүлэх нэгэн тогтсон хамтын ажиллагааг дүгнэх боломж олгож байна. Холбооны бүгд найрамдах Герман улсад болсон ITB аялал жуулчлалын үйлсгэлэнд Монгол улс түн шорноор оролцсон нь ачаал багталтай байсан. Хоёр орны хооронд тогтсон улсын бат бөх харилцаан дээр үндэслэн Хоёр улс эдийн засгийн харилцааг хөгжүүлж, хийж хэрэгжүүлсэн ажлаа дүгнэн үр дүнд хүргэх шаардлага байгааг хэлж өгсөн юм. Улсын хурлын дарга Инфолд уулзалт үеэр холбооны бүгд найрамдах Герман улс нь Монгол улсын Европ дахь чухал түн шулхгийг онцлоод тус улстай хөгжүүлж байгаа иж бүрэн түншлэлийн хамтын ажиллагааг стратегийн түвшинд хүргэх сонирхолтой байна. Хоёр орны парламент хоорондын харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд Бундестагийн зүгээс анхаарч ирсэн талархлаа илэрхийлсэн юм. За мөн ашигт малтмал аж үйлдвэр технологийн салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар хоорондын хилцээрийн талаар санал солилцлоо. Монгол улс холбооны бүгд найрамдах Герман улсын хооронд байгуулсан ашигт малтмал аж үйлдвэр технологийн салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар хоорондын хилцээрийг холбооны канцлер Ангела Меркель 2011 оны 10 дугаар сард Монгол улсад албан ёсны айлчлал хийх үеэрээ гарын үсэг зурж баталгаажуулан засгийн газар хоорондын хамтарсан ажлын хэсэг байгуулсан байна. За энэхүү хилцээрийн дагуу хоёр тал нүүр шингэрүүлэх төсөл хамтарсан технологийн сургууль байгуулахар тогтсон бөгөөд нүүр шингэрүүлэх төслийн ажил зогсон байдлаа байгаа тул анхаарах хэрэгтэй байгаа бол харин хоёр орны хамтарсан технологийн сургууль байгуулах төсөл амжилттай хэрэгжсэн. Цаашид төслийг үргэлжлүүлэхэд хоёр тал анхаарах шаардлага байгаа тухай ярилцлаа. Прайберг дээр байдаг нүүрсийг шингэрүүлэх газжуулах лабораторитой адилхан лаборатори авчираад эндээ анхны нүүрсийг хийжүүлэх шингэрүүлэх Монголын мэргэжлүүдэд бэлтгэхэн зүйтэй гэдэг зөвлөгөө өглөө. Тийм лаборатори байгуулахад бас улсын төсөөс дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна. Хэд хэдэн барилга шинээр барихаар төлөвлөсөнд нь бас налах дүүргийг газрын өг гэж хэллээ. 3 сарын 15-нд Герман улсын Бундестагийн урлагаар айлчлахад бас боловсруулын яам гадаад явтанд ярих нэг сэдв бол энэ сургууль юм байна гэж. Холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газраас Монгол улсын засгийн газарт 1991-с 2015 оны хооронд нийтдээ 310.5 сая гаруй еврогийн хөгжлийн албан ёсны тусламж олгсон хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд нэг хүнд оногдож байгаа тусламжийн хэмжээгээрээ Монголд хандивлагч орнуудын дотор Япон улсын дараа хоёр дахь орж байгаа юм. 2014-2015 онуудад Монгол улсын засгийн газарт 36.2 сая еврогийн амлалт өгсөн бөгөөд үүнийг санхүүгийн болон техникийн хамтын ажиллагааны төслүүдэд олгох юм. Монгол улсын их хурлын дарга Зандагүгийн Инфолд холбооны бүгд найрамдах Герман улсад хийсэн айлчлалын хүрээнд Конрад Адмирын санд зочилж 1990 оны Монголын ардчилсан хувьсгалын үнэт зүйл ба хөгжлийн дуршлаг, сургамж, цаашдын зорилт сэдэвт багварлд оролцож энэ сэдвээр ихтгэл тавьсан юм а. Тэрээр ихтгэлдээ. За монголчууд ардчилсан хувьсгалыг 50 замаар хэрэгтэй нэгч цон хаглаагүй хийсэн гэдгээрээ бахархдаг. Дэлхийн нийт ч гэсэн тэгж үнэлдэг. Бас улс төрийн бол нийгмийн эдийн засгийн өөрчлөлтийг нэгэн зэрэг хийснээр дэлхийн нийтийн анхаарлын төлөвд бол орсон. Нэг гараанаас эхэлсэн дундад Азийн орнуудтай харьцуулахад тэнд одоо хүртэл энэ хуучны авторитар дэглэм бол үргэлжсээр байгаа. Харин бид өнөөдөр эрхчлөлтөө улс болж 25 жилийн хойг тэмдэглэж байна. Бид ийм гайхалтай амжилтын эзэд болж чадсан Чингисийн монголчуудын эрхчлөлт амьдралын өрмөц онцлогтой салшгүй холбоотой юм аа. 2200 гаруй жилийн түүхтэй монголчууд нүүдлийн соёл өргөсөлд засан зогцсон морин дэл дээр эрхчлөөгөө эдэлсэн эремгийн зоригтой ард түмэн байсан. Эрхчлөөний онцгой мэдрэмжтэй ард түмэн байсан. Хэн нэгэн үнээс зөвшөөрөл авалгүйгээр харсан зүгтээ мортоогоо давхиад
дуртай юм хийж болдог энэ хэрэгчлөө одоо ч гэсэн Монголд байж байгаа. Арчилсан хувьсгалын 2 дахь давалгааг Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж арчилсан намын дарга байхдаа эдийн засгийн хувьсгал гэж үзэж байсан. Миний хувьд үйлдвэржилт бол Монгол улсын эдийн засгийн хувьсгалын үргэлжил гэж харж байгаа. Бид төмрийн өдөр Цэсийн Баяжмал Жанш гээд маш их баялагийг боловсруулахгүйгээр гадаад орнууд руу экспортлж байгаа. Энийг үйлдвэр болгож чадах юм бол хүнд үйлдвэрээс салбарсан олон үйлдвэрүүд Монголд байгуулагдаж ажлын байрны асуудлаа шийднэ. Хамгийн наацхын жишээ гэхэд Эрдэнтийн гангийн үйлдвэр ашиглалтанд орсон 1500 ажилтай болж гадаадаас ган импортлох шаардлагагүй болж байна. Кондрат Аднерийн санд илтгэл тавьсны дараа тус улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдтэй уулзаж тэдний сонирхсан асуултад хариулт өгсөн юм а. Холбооны бүгд найрамдах Герман улсад одоогийн байдлаар Монгол улсын 4200 иргэн оршин сууж байгаагаас Герман улсын ихтэй сургуулиудад 950 орчим оюутан суралцаж байна. Тэгэхээр хот хөдөөгийн одоо хөгжлийг ойртуулахын тулд ямар арга хэмжээ авч явуулах вэ? А энэтэй холбогдуулаад энэ Германы энэ хөдөө орнуудтай шууд хөдөө орнуудын холбоо тогтоох юм боломж байдгүй. Албаны улсуудын нэгдэл учраас манай аймагуудаас хамаагүй өндөр эрх мэдэлтэй, үндсэн хуулиар эрх мэдлийн ойролтыг хийгээд өгсөн. Манайх бол нэгдмэл улс учраас аймгийн иргэдийн урал, сумын иргэдийн урал хууль тогтоох эрхгүй ийм байгууллагууд байгаа. Эндээсээ бол маш том ялгаа гарч байгаа. Бид дэлхийн олборын 40% гаруй мөртлөө 10% цамц олгож оруулж байгаа. Дахиад Японтой эдийн засгийн түншлэл хэлцээр байгуулж манад байдгүй ноолуурыг утас болгодог машинууд Японд байна. Япон Монгол хамтраад бас дэлхийн зах зээлийн 40% цамцаар бусад бүтээгдэхүүнээр хангах юм боломж байна. Ийм мэтэр бол уулуурхан бусын экспортыг дэмжсэн бодлогуудыг бол явуулж байгаа. Монгол улсын их хурлын дарга холбооны бүгд найрамдах Герман улсад хийсэн айлчлалын дараа бүгд найрамдах Польш улсын сенатын маршал Богдан Борисевичийн урилгаар тус улсад аль бизнесний айлчлал хийлээ. Тэрээр Польш улсад хийх айлчлалынхаа эхэнд бүгд найрамдах Польш улсын сенатын маршал Богдан Борисевичтэй уулзалт хийлээ. Богдан Борисевич уулзалтын эхэнд улсын их хурлын дарганы энэ удаагийн айлчлал хоёр орны улс төр эдийн засгийн харилцааг өргөн агуулгаар хөгжүүлэхэд чухал ач холбогдолтой болохыг онцлоод Монгол улс арчилсан тогтолцоонд амжилттай шилжсэн нь бусад орнуудад сайн үлгэр жишээ гэж үздэг. Европын холбооны орнуудын оролцогчид танаа усад хөрөнгө оруулалт хийх сонирхол их байгаа. За тийм учраас хөрөнгө оруулалт хийхэд дэмжлэг үзүүлэхийг хүссэн юм а. Улсын хурлын дарга Зандаагийн их бол манай хоёр орны хоорондын улс төрийн харилцаа тэр дундаа парламент хоорондын харилцаанд манай улсын зүгээс сэтгэл хангалуун байдаг. Хоёр талын хууль тогтоох байгууллагуудын хамтын ажиллагаанд парламентийн бүлгүүдийн хамтын ажиллагаа чухал байр суурь эзэлдэг бөгөөд Польшийн СЭМ, Сенат, улсын хурал дахь парламентийн бүлэг хоорондын хамтын ажиллагааг улам гүнзгийрүүлэн өргөжүүлж байгаад талархаж байгаагаа илэрхийлж байлаа. Монгол улс бүгд найрамдах Польш улстай 1950 оны 4-р сарын 14-ний өдөр дипломат харилцаа тогтоосон. Польшийн тал 1960 оноос Улаанбаатарт элчин сайдын яамаа нээн ажиллаж байгаад 2009 онд элчин сайдын яамаа хааж Бээжингээс манай улсыг хавсран сууж байгаа юм. Улсад үер бүгд найрамдах Польш улсын элчин сайдын яамыг Монгол улсад дахин нээх тухай асуудлыг хүндэн ярилцлаа. Бид хоёр орны улс төр эдийн засгийн хамтын ажиллагаа Аз болон Европын бүсэнтийн асуудлаар санал солилцлоо. Польшийн иргэд Монгол улс руу визгүй зорчдог өгөөд 2015 онд үргэлжлэн гэдэгт итгэж байна. 2 жилийн өмнө би Монгол улсад айлчил хийсэн. 1990 онд ардсан хувьсгалыг эхлүүлж байсан Монгол улсын өнөөдрийн хүрсэн хөгжлийн төвшин бид үнэлдэг юм аа. Хоёр улсын хооронд улс төрийн харилцаа маш өндөр төвшин давтамжтайгаар хөгжиж байгаа. Эдийн засгийн харилцаагаа энэ төвшөндөө хүргэж идэвхжүүлэх хэрэгтэй гэдэг дээр Богдан Борисович сенатын маршал бид хоёр санд нэгтэй нэгдсэн. Эдийн засаг болон худалдааны ус нэмэгдэж байгаа харилцааг улам урагшлуулахын тулд Польш улсын элчин сайдын яамыг Монгол улсад нээхээр тохиролцлоо. Одоогоос 25 жилийн өмнө 20-р зууны сүүлчээр Европ төвд Польш арчлалыг эхлүүлсэн. Аз төвд Монгол улс мөн арчлалын ажлыг эхлүүлж байсны хувьд Монгол-Польшийн харилцаа өөр мөц
Польшийн Сеймийн тамгын газартай Монгол Улсын Их Хурлын тамгын газар уламжлалт харилцаатай. Улсын хурлын даргын айлчлалын үеэр тамгын газар хоорондын хамтын ажиллагааны протоколд тамгын газрын удирдлагууд шинчлэн гар хэсэг зурсан юм. Улсын хурлын даргын Польш улс төлөв байгаа айлчлалын хүрээнд бүгд Польш улсын Сеймийн тамгын газар манай Монгол Улсын хурлын тамгын газар хооронд хамтын ажиллагааны гаргаж гаргасуулаа. Ер нь бол парламент хоорондын харилцаа тэгэхээр бас тамгын газар хоорондын харилцан хамтын ажиллагаа бол гол чухал үүсгэдэг юм байгаа. Тэгэхээр чухал бол манай Монгол Улсын хөлн тамгын газар бол бусад орнуудын тамгын газруудтайгаа харилцан мэдээ солилцох төр бүндээ одоо хууль зүйлсийн талаар ямуу одоо хууль тогтоох үйл ажиллагаанд үзүүлж байгаа мэдрэлийн зөвлөгөө төсөөгөө яаж үзүүлж байгааг зэрэг харилцан мэдээ одоо туршилт судалцдаг мэдээ солилцдаг юм. Түүхтэй тэгээд энэнийхээ дагуу бол бид нар сая Чех улсын иргэдийн парламентын төлөөлөгчдийн танхимын тамгын газар за мөн одоо Польш улсын Сеймийн тамгын газартай харилцан хамтын ажиллагааны протоколыг зурсан. Монгол Улсын Засгийн газрын 2012-2016 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт нүүрснээс хий шингэн түлш гаргах ажлыг эрчимжүүлж шатдаг занар нүүрсний химийн үйлдвэрийг хөгжүүлэх судалгаа хийхээр тусгагдсан. Энэ хүрээнд Америк нэгдсэн улсын Genie Oil Монгол компанитай шатдаг занарын туршилтын үйлдвэр байхаар төлөвлөгдөж байна. Бүгд найрамдах Польш улс нь шатдаг занар боловсруулах талаар ихээхэн туршлагатай тул энэ чиглэлээр Польш улсыг хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөртэй танилцах Польшийн талтай хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа Монголын талынхан илэрхийлсэн. Альчлын үеэр улсын хурлын дараад бүгд Найрамдах Польш улсын гадаад хэргийн сайд Гжекоч Скетина, бүгд найрамдах Польш улсын шатар сайд эдийн засгийн сайд Януш Пихачински нар бараалхлаа. За уулзалтын олон улсын автиврын харилцааны тухай Монгол улсын засгийн газар болон Польш улсын засгийн газар хоорондын хилцээрийг манай улсын засгийн газраас ойрын хугацаанд шийдвэрлэх болно. Хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагааг дэмжихэд эдийн засгийн хамтын ажиллагааны засгийн газар хоорондын хамтарсан комисс чухал үүрэг гүйцэтгэх бөгөөд анх дахь хурлын үеэр тохиролцсон ажлыг хэрэгжүүлэх нь чухал. Худалдаа хөрөнгө оруулалтыг дэмжсэн арга хэмжээнүүдийг тогтмол зохион байгуулж бизнес эрхлэгчид хоорондын шууд хилхээх холбоог дэмжин хууль тогтоох байгууллагын төвшөнд анхаарах нь чухлыг онцон тэмдэглэсэн юм а. Манай улс бүгд найрамдах Польш улс руу 124.2 сая долларын бүтээгдэхүүн экспортлсон бол 51.5 сая долларын бараа бүтээгдэхүүн импортлсон байна. Экспортын барааг сүлжмэл эдлэл 0 бүтээгдэхүүн эзэлж байгаа бол импортыг хүнс, мебель, цахилгаан хэрэгсэл, барилгын материал, гоо сайхны бүтээгдэхүүн эзэлж байгаа юм. За Монгол улс одоо Польшийн 28 гаруй компани бол 2.5 сая долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. За жилдээ нэг 50 гаруй сая долларын бараа бүтээгдэхүүн бол Польш улс Монгол улс руу экспорт одоо орж идэг. А Монголоос бол нэг жилдээ 120 мянган долларын бараа бүтээгдэхүүн бол гарч байгаа. Тэгэхээр энэ бол тийм харьцан уу одоо бага үзэлт байна гэж бид харж байна л да. Тийм учраас эдийн засгийн харилцааг хэрхэн хөгжүүлж болох вэ гэдэг асуудал тавьж байгаа. За энэ чиглэлээр бол одоо уулзч уулзалтууд ялангуяа гадаад харилцааны сайттай уулзсан уулзалт мөн эдийн засгийн яамны сайттай уулзсан уулзалтуудаар бол нэлээд тодорхой болж байна л да. Бүгд найрамдах Польш улсын хувьд манай улстай худалдаа эдийн засгийн салбарт хамтран ажиллах хүсэл сонирхол ихтэй байдаг. Польш улсаас манай улсад жилийн 1.2% хүүтэй 50 сая еврогийн зээл олгох боломжтой гэдгээ илэрхийлгээд байгаа юм. Энэ зээл одоо амжилттай хэрэгжих юм бол дараа жилээс бол 200 сая еврогийн зээл болгох боломжтой гэсэн юм санал тавьсан байгаа. За харамсалтай нь одоо манай сангийн яамны зүгээс энэ чиглэлээр бол хариугаа өгч чадаагүй байгаа учраас их хурлын даргаын зүгээс бол очингуудлаа энэ зээлийг өргөжлүүлэн одоо улсын хурлаас хэлэлцүүлж шийдвэрлэх асуулыг бид гаргаж тавья гэж хэлж байгаа. Польш Монголын хоорондын харилцаанд нэг асуудал байсан. Энэ бол социализмын дүүссэн өрийн асуудал байсан. Монгол улсаас Польш улс төлөх ёстой өрийн асуудал байсан. За энэ өрийн асуудлыг бол өнгөрсөн хугацаанд бүр мөсөн шийдэж чадлаа. Монгол улс Польш улс төлөх ёстой байсан. Тэр нь бол нэг их биш өрөлтөө 27 сая доллар тийм 27 сая долларын хэмжээний өр байсан. Тэгээд Польшийн талын санаачилгаар энэ 27 сая долларын өрийг 10 дахин бууруулад 2.7 сая доллар болгож бууруулад эргээд тэр 2.7 сая доллар Монголд зориулж зарцуулъя. Нэг хэсэг нь бол танай оюутнуудыг сургая. Энэ мөнгөөр гэхдээ Польшийн сургуулиудад төлтөө. А нөгөөний хүсгээр нь бол бид нар танад геолог судалгаа шинжилгээний ажил хий. Тэгээд тэр хийсэн судалгаа шинжилгээний ажлын үр дүн бол Монголын засгийн газарт хүлээлгэж өгнө.
гэдэг ийм гэрээ хэлцээр хийгээд энэ нь одоо энэ онд бүрэн хэрэгжиж дуусчихсан. За тус улсын эдийн засгийн сайд Пихачинский улсын их хурлын дараад баргалах үеэрээ дараах сандуудыг тавилаа. За хоёр талын бизнес уулзалтуудыг тасралтгүй тогтмол зохион байгуулах, уулуурхан чиглэлийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, Польшийн компаниудын Монгол улсад хийх хөрөнгө оруулалтыг дэмжих, цахилгаан станц байгуулах, Польшийн туршлагаас хуваалцах, мах махан бүтээгдэхүүн, сүүн бүтээгдэхүүн боловсруулах тал дээр Монголын компаниудтай хамтран ажиллах, туршлага хуваалцах. Монгол Улсын Их Хурлын дарга ажлынхаа хүрээнд Варшавын их сургуулийн Монгол судлалын танхимын оюутнуудтай уулзаж, Монгол хэлний сурах хүчийн нээлтэд оролцсон юм а. Варшавын их сургуулийн Төв Аз судлалын танхимын эхлэл нь Оросын хаан засгийн үед Фош эрдэмтэн Юзеф Ковалевский Алтай Төв судлалын танхимын үндэс суурийг тавьснаар эхэлсэн бөгөөд өнөөх хүртэл боловсролтой Монгол судлаач мэрэгчлэнүүдийг бэлтгэж байна. Бүгд найрамдах Польш улсад амьдарч байгаа иргэд нийгмийн даталт хамрагдах асуудал хурцаар тавигддаг байсан бол удахгүй хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамны хилцээрийн дагуу энэхүү асуудлыг шийдгэр болсон байна. Улсын хурлын дарга бүгд найрамдах Польш улсад ажиллаж амьдарч байгаа иргэдэд мэдээлэл хийсний дараа иргэдийн сонирхсан асуултанд хариулт өглөө. Эрүүл мэндийн аюул жуулчлалыг Монголд хөгжүүлэхэд бид нар тусламаар байна. Яагаад гэвэл бидний өвчтнүүд одоо дандаа Монгол юммаар байна гэдэг тийм ээ. Тэгт нь бас бид нар тэнд нь бас имчилгээ хийгээд хөрхөн бас нийгэм орчмоор энэ боломж нь байна. Яагаад гэвэл бид нар ганцхан удаараа Польш хүмүүсийг имчилдэггүй шүү дээ. Бидний бүх өвчтнүүд чинь Европын 28 орн. Дээрээс нь Канада, Америкээс идэв байхгүй юу? Тэгээд тэнд ажилтдаг хүмүүс ч бас эндээ нутагтаа ирэхээр бид нар имчилүүлнэ. Тэгээд тийм учраас бидэд маш их болцоо байгаа. Яагаад гэвэл улам шалгах ухааны бид нар биш мэ Евро стандарт 1-9 давчих гэсэн үг. Тэгэхээр одоо энэ Евро стандартыг бид нар Монгол нутагшуулмаар байна. Төв тэмцээний асуудал төр нийгмийн даатгалын хуулиуд эдний хуультай хуультай зохицуулаад одоо ингээд гэрээнд гар үсэх зурхад одоо бэлтгэж байгаа юм байна. Тэгээ энэ дээр бол та манай хууль тогтоох байгууллагын тэргүүний хөвд тэр нийгмийн даатгалын төлөөлөгчдөг одоо энэ төрж хилцээ ихт энд байгаа эмч нараас дээр нийт бизнес эрхэлж байгаа хүмүүсээс бас сайн асуулга авч энд байгаа хүмүүсээс тэр хуулинд бас саналын тусгах те ер нь дотоод асуудлыг бас эмч нартаа бас сайн ярилцаасаа гэж одоо нэг төр төсч байна. Бүгд найрамдах Польш улсад 920 монгол иргэн хуулиас нэрхтээгээр оршин сууж байна. Тэдгээрийн дотор хөдөлмөрийн насны 600 орчим иргэн байгаагаас эмч бариачаар ажиллаж байгаа 120 гаруй иргэн, хувийн компани, аж ахуй нэгжтэй 35, Польшийн байгууллага компанид ажилладаг 20 гаруй, хуваарь хөдөлмөрлөлтөд 30 орчим иргэн, нийтдээ 200 гаруй иргэн тус улсад хөдөлмөрлөж байгаа юм аа. За тус улсад ажиллаж байгаа эмч нарын гэр бүлийнхэн 60 гаруй хувийг эзэлдэг байна. Улсын хурлын дарга Гданьск хотын хөлөг онгоцны үйлдвэрийн 1970 онд амьэрсэлсэн ажилчдын хөшөөнд хүндэтгэл үзүүлцэг өргөлөө. Гданьскийн усан онгоцны үйлдвэрийн ажилтнуудын 1970 оны 12 дугаар сарын тосолгоно түүхэнд тодор тэмдэглэгдсэн үйл явдлыг эхлүүлсэн байна. За өөрөөр хэлбэл 1980 оны 8 дугаар сарын 31-ний өдөр тус үйлдвэрийн ажилтнууд эрх баригчтай алдарт 8 дугаар сарын зөвшөлдслийг байгуулж байсан түүхтэй. За энэхүү зөвшөлдслийн дүнд чөлөөт үйлдвэршний эвлүүдийг байгуулах боломж үрдсэн байна. Энэхүү үйл явдал нь Европт коммунист дэглэм нуран унаж, ардчилсан хувьсгалыг эхлүүлэх онцгой үйл явдал гэж үздэг байна. Энэ үеэр Гданьск хотын Европын эв санааны нэгдлийн төвд бид монголчуудтай эв санаа нэгтэй үйлсгэлэг нээж үг хэлсэн юм а. Монголчууд бидний эх орондоо ардчлалыг бий болгосон түүх үүнд Польшийн ард түмэн солидарнос төлөвлөгөөний үзүүлсэн дэмжлэг ардчлалыг бий болгох бэхжүүлэхийн төлөө манай хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны түүхтэй танилцах боловчийг та бүхэн нээж байна. Европын эв санааны нэгдлийн төв нь 1980 оны 8 дугаар сард Ленин нэрэмжит Гданьскийн усан онгоцны үйлдвэрийн ажилчид ажил хаяан тэмцэж ихэлснээр Польшийн ард түмний эрх чөлөөний төлөөх мөрөөдлөөр биелэлөө олох итгэлийг төрүүлж байсан эв санааны нэгдлийг олон нийтэд сурчлах төв юм. Тус төвийн гол хэсэгт байрлах үйлсгэлийн хэсэг нь тусгаар тогтнолын төлөөх мөрөөдлөө бодит биелэл болгохын төлөө тэмцэж ирсэн түүхэн үйл явдлуудыг орчин үеийн техник технологи ашиглан бодит баримт материалаар баяжуулан харуулжээ. Мөн улсын их хурлын дарга энх болт Европын эв санааны нэгдлийн төвд Монгол улсад өрнсөн ардчиллийн түүхэн зургийг гардуул өглөө. Холбооны бүгд найрамдах Герман улс болон бүгд найрамдах Польш улсад хийсэн улсын их хурлын дарга АБС-ны айлчлал нь хоёр орны улс төр нийгмийн төвшөнд хүрсэн харилцааг улам баттгах, худалдаа эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэхэд чухал алхам боллоо гэж хоёр талд өгнөж байгаа юм а. Хоёр улсын хоорондын хамтын ажиллагаан дээр суурилсан, ялангуяа худалдаа эдийн засаг нийгмийн харилцаан дээр суурилсан хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэх, ялангуяа дипломат төлөөлөгчийн газраа бий болгох, хоёр улсын хоорондын бизнесийн түншлэлийг бий болгох, бизнес эрхлэгчтэй одоо визгүй зорчуулах тэр боломжийг бас нээж өгч байна. За энэ альчлын хүрээнд хоёр орны
бүх удирдлагуудтай уулзаж, үйлдвэр ажиллагааны газрын байгууллагуудтай танилцаж, за мөн одоо засгийн газрын төрийн томоохон одоо хүмүүстэй уулзаж яриа хэлцлүүдийг хийсэн. Ерөнхийдөө энэ уулзалтын хүрээнд бол парламент хоорондын харилцааг одоо улам боловсронгуй болгох. За нөгөө талаас эдийн засаг гадаад харилцааны хүрээнд бол одоо хэлсэн ирсэн зүйлээ одоо баттатгаж хэрэгжүүлэх. Харилцааныхаа одоо харилцаагаа улам боловсронгуй болгох асуудлаар бол олон чухал асуудлууд бол хөндөгдсөн. Гэрва пошт хийж байгаа ажлаа бас нэг хүссэн төвчинг алдахгүй байх. Болж өгвөл энэ цаг үед бас өөрснийхөө байр суурийг энэ Европын голдын шорнууд илэрхийлэх байр суурь. Энэ талаас бол чухал. Тэгээ ерөнхийдөө хөрлийн даргын айлчлалын өнгийн хараад ахтал бол энэ голдын шорнуудтай харилцааны эрч саарахгүй байна. Энэ улс орнууд Монголд танд хандлах харилцаагаа бас хэвээр нь хадгалах юм байна. Болж өгвөл ялангуяа эдийн засгийн чиглэлийн сетээр харилцан ажиллах манад бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх ийм сонирхол нь хэвээр байгаа байх гэсэн ийм л бодолтойгоор ерөнхийдөө бол юу сонирхоод байна вэ гэхээр Монгол талаас гурван юм байх шиг байна. Нэгдүгээр нь за Монголын түүх байна тийм ээ. Хаач утсан Чингис хааны тухай, түүний дараах хаадын тухай, эднийх нь тач бас их олгогдох юм. Почта бол ялангуяа их олгогдож байна. За хоёрд нь бол байгаль, Монголын байгаль. Тийм учраас аюул жуулчлал хөгжүүлэх гэдэг дээр Германы тал бол сая их том зүйл дээр тохирч шít. За гурав дахь гэх юм бол ашигт малтмал. Монголын ашигт малтмалтын салбарт хамтран ажиллая гэдэг ингээд. За 90 оноос хойш хоёр талын хамтын ажиллагаа бол идэвчж. За ялангуяа 2011 онд ашигт малтмал, аж үйлдвэр, технологийн салбарт хамтран ажиллах засгийн газрын хилцээр байгуулагдсанаас хойш одоо тодорхой одоо эдийн засгийн агуулгаар одоо баяж эхэлж байна. За энэ хилцээр бол яг хуу ашигт малтмалын салбар гэж агуулгаас нэр нь тийм болохоос биш, цаана нь бас аж үйлдвэр технологи эхэлж байгаа юм. Польш улс бол сүүлийн 25 жил тогтмол өсөлттэй Европын албан дотор нөлөө өгөхийн улс болтлоо ингэж хөгжиж явсан байгаа. Арчил яснаас хойш тэгэхээр бид бол Европын албан дотор чухал хоёр улс аж үйлдвэрдсэн өндөр өвчлөлтөй техник технологи бидэнтэй хаалцаад бэлэн байгаа. Монгол оюутнуудыг сургахад бэлэн байгаа. Олонч монгол оюутны Польшид суралцж байгаа. Германд мөн ялгаагүй. Манад байгаа энэ газрын баялаг бол боловсрогдож гадаад тал дээр германчдэр, польчдэр хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлж байна.